мелон чартыг тэргүүлж байгаа. Дөнгөж бидний сонссон дуу бол энэ 7 оны мелон чартын тэргүүлсэн дуу байлаа. За ингээд нийт үзэгчтэй орой минь төргий. Орой минь төргий. Ямар гоё юм шиннаан нүрээр өнөөдөр бас шижаг хийч байна. Тийм ээ тий. Наач ямар дуу гинэ? Brave Girls гэдэг хамтлагийн Rolling гэдэг дуу. Brave Girls Rolling. Rolling гэдэг дуу өнгөрсөн 7 оны мелон чартыг тэргүүлсэн байгаа. 2021 оны 5 дугаар сарын 3 дахь 7 хоног. 7 хоног болгоноор одоо Солонгосын энэ K-pop-ийн чартууд топ 10 гэх топ 10 дууга зарладаг юм уламжлалтай. 2021 оны 5 дугаар сарын 3 дахь 7 хоногийн одоо Melon chart-ийн тэргүүлж байгаа дуу бол сая та бүхэнд халтгаан сонсогддог энэ дуу одоо өнөөдрийн байдлаар Солонгост K-pop урлагт хит болж байгаа юм байна. Дээрээс нь энэ нөгөө YouTube-д ч гэсэндээ нэлээд өндөр болчихсон. YouTube хандлт. YouTube хандлт ч гэсэн нэлээд өндөртэй болчихсон. Юу нэг их хэлээ Солонгосын K-pop урлагаар одоо үнэхээр бас мөн болдог. Энэ K-pop чинь урлаг биш одоо нэг тийм экспортын бүтээгдэхүүн болчиход байгаа шүү дээ. Их орондоо бараг тий эдийн засгийн урсгалд нэмэр оруулж байгаа. Тийм нэгэн төрөл өчөөд байна тий. За тэгээд албан ёсоор бас мэдээгээ хэлэхээс өмнө уламжлал ёсоор бас тийм ээ. Хэдэн зүйл танилцуулаад яриагаа хэлье гэж бодож байна. За ингээд Солонгос улсад монголчуудын мэдээллийн нэгдсэн сайт олондоо.com сайттайгаа хамтдаа байгаа эрхэм мөндөд үзэгч уншигч та бүхэндээ маш баярлалаа. Ингээд 7 хоног болгоны Бэм гарагийн 18 цаг 30 минутаас Сөүлийн цагаар шүү. 18 цаг 30 минутаас та бүхэндээ бэлтгэн хүргэдэг Солонгос мэдээний тойм лайв контентны маань H1-ийн шинэхэн дугаар та бүхэндээ мөн одоо Сөүлтээс шууд авч хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхэн одоо бид бүгдийн бэлтгэн хүргэж байгаа юм түрүү та бүхэн таалагдах юм бол бас лайк дарж манай пэйж хуудсанд нэгдээрэй. Мөн одоо шеэр хийж бусаддаа түгээж өгөөрэй гэж та бүгдээсээ хүсье. За энд ямар зураг гаргаад тавьсан юм бэ? Оо вау энэ цасарч мэн те. Гоё харагдчих шүү те одоо. За өнөөдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод маань тийм ээ. Цас орж нэг л ингээд ер нь онлайнаар тийм ээ интернетээ тийм ээ нэг унтаад босоод ирэхэд өгөл болцсон байна гэдэг ерөөхдөө бүх шуум зүгүүд байсан. За тэр зураг бол яг одоо энд байна. Дорд маань одоо ийм сайхан цас хаялаад сэрүүл юм байна да. Өнөөдөр тэгэхээр бүр бид нар бүр юм пампари. Бид нар бүр одоо подолт өмсөд амар халуун өнөөдөр бол 20. Өнөөдөр Сөүл хотод 25 градус. 25 градусын дулаантай байна. За одоо ингээд ер нь одоо ингээд энэ 7 хоногт бол дулаахан байх төлөвтэй байна. За өчигдөр уржтар гэдэг бол бороо ус жаахан орлоо. За өнөөдрөөс нар сайхан гараад хэлмэд ингээд 25 градус байна гэж ийм мэдээтэй байна. За мөн та бүхэндээ валютын шиг бас тогтмол хүргэж ирсэн байгаа. За өнөөдөр Монгол банкны зарласан ханш 2.53 таа байна. За арилжааны банкуд бол 2.44-оор аваад 2.57-оор зарж байна. За өнөөдрийн олондоогийн Солонгос мэдээний тоон ингээд албан ёсоор эхэлж байна. Өнөөдөр бид бүхэн та бүхэнд хамгийн эхэлж хүргэх мэдээлэл маань өнгөрсөн 7 хоногт нэлээд шуугдсан байгаа. Энэхүү юу бол мэдээлэл бол тийм ээ. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Мунжэгийн Америк нэгдсэн улс руу айлчлал хийж байгаа том мэдээгээр өнөөдрийн мэдээллийг эхлэе гэж бодож байна. За тэгээд за Солонгос улсын одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр энэ 7 хоногч нь шуугж байгаа хамгийн гол мэдээ бол яхахгүй одоо мөн ерөнхийлөгчийн Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгч одоо Байдентай хийх анхны одоо дээд хэмжээний уулзалтыг бол маш их онцлож байна. За энэ онцолж байгаа шалтгаан бол хэд хэдэн шалтгаантай байна. За хамгийн гол шалтгаан одоо хүн болгоны анхаар татж байгаа зүйл бол яахааргүй энэ удаагийн одоо ерөнхийлөгчийн одоо Америк нэгдсэн улстай айлчлал болвол ковидын одоо вакцинжуулалттай холбоотой байгаа. За Солонгос улс Америк одоо бид ярина. Солонгос улсад бол одоо байдлаар нэг 3-4 вакциныг бүртгэж авчаад байгаа улстай. За энэ 4 вакцин бүгдээ одоо ихэнх нь Америк нэгдсэн улсын одоо аж ахуйн нэгж компанид гаргаж авсан ийм вакцинууд. За тийм учраас Америк нэгдсэн улсаас одоо вакцины татаа авалтууд одоо хийгдэх ийм учиртай. За гэхэд та бүгд бид бүхэн урд урдны нэвтрүүлгээр одоо байнга ярьж ирсэнчлэн Солонгос улсад вакцины татаа авалт одоо маш тааруу байгаа. Вакцинжуулалтын хурд маш муу байгаа. Тийм учраас одоо энэ удаагийн ерөнхийлөгчийн айлчлалын гол зорилго гэдэг юм уу гол одоо үүрэг даалгавар бол вакцин олж ирэх. Вакцин. Тэгээ вакцин гоохаар явах гэдэг. Вакцинтай холбоо томоохон одоо хэзлүүдийг хийх. Ийм шуумтай, ийм яриатай явсан учраас энэ одоо хэрэг бүтэмжтэй байх бол гэдэг дээр бол хүмүүс одоо маш анхаарал хандуулж байсан ийм онцлогтой.
За хоёрдугаарх одоо гол яригдах сэдв бол яхаарахгүй мөнхийн сэдв. Одоо нөгөө хойд Солонгос Букантай холбоотой асуудал. Солонгосын хойгийн одоо нөгөө цөмийн зэвсэггүй болгох тийм ээ. Одоо ийм одоо аяг тайвантай холбоотой ийм асуудлаар Байдентай хийх анхны хилцэл бас ямар байх вэ гэдэг бол олон улсын түвшинд бас анхаарал татж байлаа. Өнгөрсөн 7 оны үед болохоор яг энэ уулзалт болохоор дэлхийн нийтийг бас Солонгосын одоо тийм Солонгос руу аягүй анхаарлыг хандуулж чадсан ийм юу байлаа. Дэлхийн олон суугуудаар Солонгосын талаарх мэдээлэлүүд аягүй гарсан. За тэгээ хүмүүс дэлхийн нийтээр ерөнхийдөө Солонгос аягүй тийм сонирхож харсан тийм цаг байсан. За зарим хүмүүс нэлээд шүмжлэлтэй хандж болохоор мөн ерөнхийлөгч одоо бараг засгийн газрын ингээд дуусгаж байгаа үед нь энэ альчлалыг хийж байгаа нь бол одоо аюу тийм шүмжлэлтэй хийж байгаа тийм нэлээд олон бараг одоо буухийнхаа нааталтын чухал аюугаа хийж байгаа нь аюу буруу байна гэсэн юм. Дээрээс нь бас нэг Байден ерөнхийлөгчийн талаар нэг шүүмж яваад байсан шүү дээ. Яг Солонгосын ерөнхийлөгчтэй уулзахдаа тийм ээ. Ерөнхийлөгч хүн бэжэж нөгөө улсынхаа ерөнхийлөгчийг бас ерөнхий сайд гэж дуудаад хэд буруу хэлж дуудаад ийм асуудал гаргаад тэр нь бас эргээд нөгөө нэг олон улсад тэр талтай. Аюу нөгөө нэг Америкийн зарим хүмүүс Америк нөгөө сэтгэл бэлтгэсэн зарим хүмүүс нөгөө нэг хит хөгшин хүн сонгосны одоо үр дүн чинь эхнээсээ гарлаа гэдэг юм аюу хүнээр явуулсан тийм. Гэхдээ яг Солонгос улсын одоо хэвлэл мэдээллийн байгууллагуудаар бол одоо айлчлалыг одоо багцлаад өнөөдрөөс одоо яг үтсийн үр дүнгуудыг бол одоо ингээд мэдээлэлд эхэлчлээ. За ямар юм ярьж байна гэхээр сарын би хэлсэн айлчлалын одоо гол зорилгууд одоо хэр биелсэн бэ гэдэг өчигдрийн байдлаар ингээд тодорхойлж байгаа шиг байна. За эхний зорилго бол аштайхан биелчих шиг болсон. Вакцины олж ирэх асуудлын талаар. За энэ дээр бол одоо Солонгос улсын одоо эмийн үйлдвэр, био үйлдвэр талаас бол LG группийг та бүхэн сайн мэднэ. LG Хуаг гэдэг одоо LG одоо Chemic гэдэг юм хим том үйлдвэр, аз том үйлдвэр байдаг, олон юм үйлдвэр байдаг. За энэ LG-гийн энэ үйлдвэрийн одоо удирдлагууд, Samsung-гийн одоо эмийн үйлдвэрийн удирдлагууд бол бүгд энэ ажлын бүрэлдэхүүнүүд орсон ингэж явсан байна. За тэгэхээр эхнээсээ үр дүн гарч одоо энэ LG болон Samsung-гийн эмийн үйлдвэрт Америкийн нэгдсэн улсын одоо том нэг вакцинуудыг Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэх. За ийм эхнээсээ бол цагаан жүжигт гарын үсэг зурж чадлаа. Нэгдүгээрт. Тэгэхээр одоо юу гэдэг Америкийн нэгдсэн улс гаргаж ирж байгаа одоо энэ одоо нөгөө Johnson & Johnson-ы вакцин байна, Moderna байна, тийм ээ. Эдгээр вакцинуудыг Солонгос дотооддоо үйлдвэрлэж эхлэх юм бол хайцсангүй хямд үнээр дээрэс нь хайцсангүй эхний очирт дотооддоо ашиглах юм боломж бүрдэж байгаа гэдэг утгаараа бол вакцины одоо энэ айлчлалын зорилго тодорхой хэмжээ биелэлээ гэж хэлж байна. За хоёрдугаарт нь өчигдөр бол одоо мөн ерөнхийлөгч Жо Байден гэж хоёр бол одоо анхныхаа нүүр тулсан уулзалтыг хийж тухайн бичгээ зарлж ингэж ярьлаа. За тэр үед бол одоо Байден ерөнхийлөгчд уулзсанаар бол Америк нэгдсэн улсын дэмжлэгтэйгээр бүгд найрамдах Солонгос улсын зэвсэгт хүчний нийт 550 мянган албан хаагч байдаг юм байна шүү дээ. 550 мянган албан хаагчийг одоо Америкийн улсын дэмжлэгээр коронавирусын одоо 2 том вакцинд хамруулахар боллоо гэдэг. За бас ийм мэдээлэл хийж байна. За энэ одоо юу гэдгийг энэ одоо зорилго бол биелсэн гэж үзэж байна. За хоёрдугаар гол одоо сэдв бол түрүүнд урьдсан нэг Солонгосын хойгийн асуудал. Өнгөрсөн одоо ерөнхийлөгч буюу Дональд Трампын үед бол одоо та бүхэн мэдж байгаа тийм ээ. Дональд Трамп ерөнхийлөгч Солонгосын өдөртөгч Ким Жонг Ун хоёр бол одоо 3 удаагийн уулзалт хийсэн. Тэр дундаа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчдөөс түүхэндээ анх удаа хойд Солонгосын хэлийг давж гიშгсэн анхны ерөнхийлөгч бол Трамп болсон. Нөгөө нэг хоёр Солонгосын хэлийн нөгөө Сампайсон гэж байна. 38 дугаар өргөг дээр уулзаад гар барьснаа даваад гიშгчдэггүй цаа талд нь гараад хойд Солонгосын талд гараад гიშгсэн шүү дээ. Тэгээд буцаж орж ирсэн. Тэгэхээр нэгсэндээ анх удаа Америк улсын ерөнхийлөгч хүн гэхдээ виз авахгүйгээр гэж хойд Солонгосын нутаг дээр хөл тавьсан тохиолдол бас та бүхэн санаж байгаа байх. За иймэрхүү байдлаар одоо юу гэдгийг одоо өнгөрсөн удаагийн ерөнхийлөгч болвол тийм ээ хойд Солонгосын асуудал дээр харилцангуй жоохон нээлттэй байдлаар бичлэж уулзаж харилцан ярилцаж цөмийн одоо энэ зэвсэглэлээс нь одоо хөөцөлдөх асуудлыг боловх талын одоо яриа хэлцлийг бол өндөр түвшинд хийсэн гэж үнэлж байгаа. Гэвч яасан өөр эцсийн байдлаар гарч байгаа үр дүн болвол хаана байна вэ? Гэдэг дээр одоо Байден ерөнхийлөгч бол одоо маш их хүмжлэлтэй хандаж за ер нь миний одоо хойд Солонгосын асуудал дээр Солонгосын хойд дээр барих одоо энэ бодлого болвол өмнөх Дональд Трамп ерөнхийлөгчөөс болвол өөр байх болно гэдгээ бол одоо энэ нэг одоо уулзалтаар бол илэрхийллээ. За энэ бол
бас нэг чухал сенсац байлаа гэж хэлмээр байна. За тэгээд өнгөрсөн 7 хоногт бас Солонгосын хэвлэл мэдээллийн одоо түүхэнд гэх юм уу бүр хэвлэл мэдээллийн хүмүүсийн одоо хамгийн зөвөө хүргэж байсан бүтэн 1 жил үргэлжилсэн бас нэг сэдв ба сенсац одоо ингээд хаалтаа хаасан гэж баг хэлж болно. Энэ бол нөгөө чуужууби ингээд одоо гаж донтой гисгол хитрхи их амар одоо толгойн ажилтсан хүүхэд гэх үүтэй энэ ингээд залуугийн гэмт хэрэг байгаа. Та бүхэн манай олондогийн мэдээтэй ерөнхийд хамттай байжсэн бол мэдж байгаа бид 1 жил гарны өмнө болохоор чунжууби ингээд нөгөө энэ телеграмыг ашиглаад тэгээд ерөнхийдөө одоо нэг талаараа нөгөө нэг өсвөр насны охтуудаас одоо нөгөө нэг бэлгийн одоо бэлгийн харуулсан ч юм уу янз бүрийн юм порно бичлэгийг аваад тэгээд насанд хүрсэн хүмүүст ингээд хурцлаад байсан. Тэгээд гутлаа тэр групп дотор оруулснаар одоо хэрвээ энэ группээс мөнгө авч оруулдаг гэж байна. Мөнгө авч оруулдаг тэгээд тэгснээр хэрвээ группээс гарах юм бол чамайг одоо энэ одоо насны хүрээгүй охтууд тийм одоо энэ порноч юм бичлэгтэй холилдсон гэдэг танаа гэр бүлийнхэн бүгдийн мэдээлнэ гэдэг энэ мэдээллийн одоо IT салбар дотор бүр ингээд бүх талын судалгааг хийсэн ийм амар том гэмт хэргийн одоо ерөнхий бацкан байсан гэж. Тийм тэр бацканы ингээд байрж авсан байгаа. За тэгээд тэр бацкан маань болохоор бацкан гэж болоход бас хэцүүтэй 45 жилийн хойрхол авчиж байгаа одоо энэ залуу. За тэгээд ерөнхийдөө болохоор хоёр талын одоо хүмүүсийн хоёулангийн одоо нөгөө нэг сошиал орчинд одоо уруу татсан, гент хэрэг уруу татсан гэдгээр нь дээрээс нь хүмүүсийг барьцаалсан гэдгээр одоо нөгөө нэг жоохон охтуудыг одоо хувийн мэдээллүүдийг олж аваад за тэгээд дээрээс нь одоо янз бүрийн бичлэгүүдийн гэрээ зураг өгөхгүй бол би чамайг энэ чинь задлан шүү. Тийм задлан шүү өнтер гэсэн. Дээрээс нь одоо нөгөө нэг бичлэгээс нь улбалаад одоо дараагийн бичлэг болон дараагийн зүйлсүүдийг шаардаж, тулгын шаардаж гэдэг утгаар 40 жил өгөөд дээрээс нь нөгөө талын хүмүүсээс авсан орлогуудыг бүгдийг нь Солонгосын татварын газар матчруудад мэдүүлээгүй байсных нь одоо орлогын дарагдуулсан гэдэгтээ дахиад 5 жил өгөөд ингээд 45 жилийн яалыг энэ залуу. Тэгэхээр ингээд нэг зүйл нэмж хэлэхэд одоо та бүхэн харж байгаа 45 жилийн яал болгосон гэдэг шийдвэр гарч байгаа. Одоо энэ дараа шатны шүүгчид гараад явах баг. Нэг одоо өнөө энэ 7 хоногт одоо Солонгосын хэвлэлээр шуугсан зүйл юу гэхээр иргэд энэ 45 жилийн яал гэдэгт сэтгэл ханамжгүй байгаа гэж хэлж байгаа бол асуудал маш бага ял өгсөн гэж одоо жишээ нь үзээд ялын дээд хэмжээ насаар нь хорих ёстой ч гэдэг юм уу тийм ээ. За ийм юм байх ёстой байдал 45 жилийн ял гэдэг яванд энэ буурж болно. Тийм учраас өвчөлөө гарах ч магадaltaй гэх тийм. Хөнгөн ял нь оноосон байна гэдэг дээр одоо иргэд одоо их уурлаж бухимдаж ингэж давлгааллаа. Дээрээс нь нөгөө энэ гол үзээд байгаа нь өөрөө залуухан тэгээд энэ 45 жилийн дараа ч гэсэндээ энэ хүн гарч ирээд өшөө нийгэмд хоол хохирол учруулах чадвартайгаар ингэж гарч ирнэ. Солонгос улсын энэ хувь дээр бол энэ хүн 45 жил суухгүй байх магадлал өндөртэй юм билээ. Ямар нэгэн байдлаар нөгөө ялаа идэх юм бол өдөө хөвгөлөгдөөл соронгийн амьдралдаа сайн байвал хэдэн жил татагдаад тэгээд өршөөл хамрагдаад ингэж юм бол энэ хүн маш богино хугацаанд бас 45 жил биш 10 жилийн дараа ч юм уу гарч боломжтой байдаг юм байна. Тэгэхээр энэ бол яг хөнгөдөж байна гэдэг дээр одоо эрдэм бохимдол маш өндөр байлаа. Сайн нөгөө бас нэг хотын ансан хотод болж ирсэн шүү дээ. Нэг хэрэг гарч ирсэн нөгөө жоохон хүүхдийг алчаад тэгсэн чинь нөгөө гэмт хэрэгт ингээд суллагдчихсан. Энэ бичлэгээр иргэд ингээд нөгөө нэг өөрийнхөө хуулийн байгууллага одоо хууль зүйн яам энтертэй болохоор жинкнээсээ та нар ингээд хүний санаанд оромгүй зүйл хийсэн хүмүүстэй яагаад ингэ хариуцаж чадтаа хариуцлага бүрэн тооцож чадахгүй байна гэдэг дээр бүр асар шүүмжлэлтэй хандж байгаа. За нэг ийм чужуубын сагван Паксабан гэж сонсож байгаа тийм ээ. Паксабан доктор өрөө гэж ярьж байгаа шүү дээ. Доктор өрөө гэж нэрлсэн. Дээрээс нь эн чинь нөгөө нэг энэ Паксабан гэдэг нэр нь бас өөрөө юм доктор өрөө гэдэг нэрээр айгүйх тийм өндөр боловсралтай чадвар хамгийн айл энэ багхгүй юу? Тий айгүйх орж чадсан. Тэр Паксабан гэдэг телеграмын тэр нөгөө нэг өрөөнд нь мөнгөлөд орж байгаа хүмүүсийг дараа нь баригдаад бүх хүмүүс судалсан хэдэн мянган хүн гарч ирсэн. Тэр дотор орж ирсэн хүмүүс нэр хүнд бүхий компани захирал улс төрч багш эмч одоо шүүмлэл өмгөөлөгч алдартай сэтгүүлч гэх мэтийн одоо маш нөлөө бүхий хүмүүсийг урагтаж тэр арга хэмжээнд оролцуулсан гэдэг өөрөө бол маш өндөр зохион байгуулалт маш өндөр бэлтгэл маш том нарийн хоёр талын ингээд бодлого нь аюу өндөр байсан маахгүй те. Паксабан гэдэг өөрөө ингээ хайгаад оронгуутлаа одоо нөгөө нэг одоо мэдээж тэр чинь ер нь бол тэр Пакса гэдэг үг чинь өөрөө чинь нэг доктор гэдэг болохоор докторийн өрөө гэж утгатай болохоор хүмүүс судалгааны ажил ч юм уу за тэгээ янз бүрийн сонирхолтой зүйл байх магадлалтай гэд иймэрхүү төрлийн бас нэг юм одоо өөрөөр маркетинг бэлдсэн байгаа юм л да. Тэгээд энэ асар өндөр зохион байгуулалттай бас нэрийг нөгөө талаас харах юм бол бас асар тийм толгой айхтар ажилладаг ийм хүүхэд болж тарж байгаа. Энэ нэрийг гараад удаагүй байдал тийм ээ.
Яг үүнтэй холбогдуулаад бас бүгд найрамд Солонгос улсад амьдардаг монголчуудын дунд бас нэгэн асуудал гарч ирсэн байгаа. Тийм ээ? За түүний талаар хариулна юм. Саний өнгөрөх 5 сарын 15. 5 сарын 15 бол ерөнхийдөө Солонгосын хувьд болохоор аюул их тийм амралт байдаг өдрүүд. Одоо өнгөрсөн 7 хоног гэх юм бол их бэгсийн дөөчийн өдөр боллоо. За тэгээ дээрэс нь одоо Пүбугийн алцаа нөгөө нэг эцэг гэр бүлийн одоо эхнэр нөхрүүдийн өдөр гэж боллоо. Тэгээ тэрний дараа бас нэг өдөр болсон нь юуны өдөр болсон байх. Бурхан багшийн дүүцэн өдөр болсон. Уян пари гэдэг нөгөө Гванжуугийн ардсан хөдөлгөөний бас ойн өдөр болсон. Энэ бичлэнгээр ингээ өдрөл болохоор яадаг вэ гэхээр яг гоо гадаад иргэдэд ингээ амрах нэг юм янз боломж гарч ирдэг. Тийм өдрүүд ингээ боломж гарч ирдэг. Тэгээд өнгөрсөн 7 хоногийн болохоор одоо 5 сарын 15-нд болохоор хоёр Монгол охин одоо Капион гэдэг газрын тийм амралтын газарт очиод амарж байхдаа нэгнийхээ одоо нүцгэн зургийг дараад тэгээд нүцгэн зургийг дарснаас 2 өдрийн дараа одоо дарсан хүн нөгөө хүн рүү явуулаад энэ зургийг одоо худалдаж авах би өөр олон нийтэд дэлгэн хийж ингээд сүрдүүлсэн байгаа. Тэгээд хамт явсан найзууд юм шиг. Тэгээд унтж байхдаа одоо бэлнээр авчирч гэх юм бол энэ зургийг устгаад за тэгээ оронд нь ингээд тэгээ 5 сая авчих юм би хил маргаангүй салъя гэдэг ингэсэн. За тэгээ мэдээж визтэй хүмүүсийн одоо сүрдүүлэх тавцсан эмэгтэйгээр болохоор мэдээж визтэй байсан. Сүрдүүлж байгаа эмэгтэй болохоор визтэй байсан. За тэгээ мэдээж визтэй хүмүүсийн хувьд бүгд найрамд Солонгос улсын хуулиуд болохоор ерөнхийдөө бол ер нь үйлчлэх ёстой байдаг. За тэгээд нөгөө эмэгтэй бол ямар ч байсан одоо цагдаагийн байгууллага буюу одоо дижитал одоо ертөнцтэй одоо нөгөө нэг дижитал захин гэмт хэрэгтэй одоо гэмт хэргийн хилтэс хандсны үндсэндээ за одоо нэг охины шүүгдээ за нөгөө охин бол одоо ингээд хохирогч болсон. Ингээд яваалтай явж байгаа. Тэгээд ингээ манай Монгол уриалмаар байна. Тийм үстэй. Гол нь тийм манайх одоо ингээд гол нь энэ мэдээг яг захимаар их авсан учраас Солонгос улсад ажил амьдардаг монголчууд маань тодорхой хэмжээний мэдээлэлтэй байгаа байх. Юу болсныг яаж дууссныг. Тэгэхээр би энэ дээр бас нэг хэд хэдэн зүйлийг уриалъя гэдэг үднээс манай сайтын зүгээс энэ мэдээг өнөөдөр бас Солонгос мэдээнийхээ булангаар бид онцолж байгаа юм аа. Тэгэхээр монголчууд бид хүний нутагт тийм үстэй долгор дулмаа гэж нэрчин гарахгүй Монгол охин Монгол залуу, Монгол хүн гэж Монгол улс гэдэг нэр гарна. Монгол гэдэг ганцхан нэрээр огуулж яваа улс учраас бид бас одоо өөрийнхөө нэрийг бодохоос гадна улс орныхоо нэрийг бодож хаана хичээя. Хүний нутагт биеиндээ бид нар чи дэм болоё гэж ядаж явхад иймэрхүү байдлаар бас ингэж гай болдог энэ зүг зүйлээс бас болио гэдгийг уриалмаар байна. Хоёрдугаарт нь манай одоо энэ эдгээр бидний ярьж байгаа мэдээ бол манай олондоо.com сайтын одоо Солонгос мэдээ буулан дээр бол ингэж орцсон байгаа учраас та бүхэн дэлгэрэнгүй мэдээнд орж уншиж танилцж болно. За энэ мэдээн дээр та бүхэн харах юм бол бас сэргийлүүлэг болоод мэдээ орсон байгаа. Энэ юу вэ гэхээр магадгүй одоо Солонгост ажиллаж амьдарч байгаа бүхэл бүсгүүчүүд маань энэ мэд одоо ийм захим гэмтэргийн хадлагад өртвөл тийм үстэй ямар байгууллагад хандах ёстой байдгийг утасныхын дугаар холбогдох мэдээллүүд бас энэ мэдээн дээр авсагдаад манай сайтанд байршсан байгаа шүү. Тийм учраас та бүхэн ороод бас эдгээр мэдээллийг уншиж танилцуул бас хэрэгтэй байхаа гэж бодож байна. Одоо ерөнхийдөө болохоор телеграмаар ч гэсэндээ ерөнхийдөө ингээд юуны мөнгөтэй холбоотой гарсан нэрснөө телеграмаар амархан мөнгө олох уу малах уу энэ гээд байгаа нэг иймэрхүү юунууд байгаа шүү дээ тий. Нэг өдрийн дотор 450 мянган вон олох боломж ингээ иймэрхүү юмнууд дээр жоохон болгоомжтой хандж байгаа бол телеграмчдэр ерөнхийдөө энэ захим гэмт хэргийн зөнөөс болохоор ер нь бол хоёр тал хоёулаа юу болох боломжтой болж байгаа байхгүй юу? За ингээд энэ өрөө жоо хар бараа мэдээгээ болио. За ямарсан би өнөөдрийн хоёр хар бараа мэдээг бацаж дараагийн мэдээ маань төгсөө маань хүргэнэ. За энэ 7 хоногт бас Солонгос улсын хэвлэл мэдээллээр энэ мөнжийн ерөнхийлөгчийн айлчлал, за энэ ковидын асуудлаас гадна за нэг шуурсан зүйл бодвол энэ урд урдны мэдээгээр бас цогц бид бүхэн дурдж байсан Samsung Group-ийн одоо өв залгамжлагч болчихсон тийм ээ EJ Myung гэдэг одоо Samsung Group-ийн бүхэжан тэгээд ерөнхийлөгч байгаа. За одоо болвол нөгөө өмнөх Пак Кын-хэ буюу эмэгтэй ерөнхийлөгчийн үед үүссэн авилгалын одоо хэрэгч шалгагдаад анхан шатны шүүхээс тодорхой хэмжээний ял аваад одоо төр хорих байранд хоригдож байгаа. За энэ Samsung Group-ийн ерөнхийлөгч болж байгаа өв залгамжилж байгаа энэ одоо хүнийг өршөөх талын асуудал ерөнхийлөгч одоо бүрийн эрхийнхээ хугацаанд тийм ээ өршөөл үзүүлэх асуудал энэ 7 хоногт босч ирлээ. Энэ сэдв ч гэсэндээ босч их болсон шалтгаан гэх юм бол нөгөө бүгд нэг Солонгос улс чинь
Буддагийн төрсөн өдрөөр буюу одоо буддагийн төрсөн өдрөөр хитээцэн өдрөөр багшийн их төлсөн өдөр. ерөнхийдөө шалгаар нэг юм одоо сонгуул өршөөл үзүүлэх нэг юм боломж олгодог нэг юм заншилтай тийм. За тэгээд өмнө нь энэ 이부장 하는 부회장 하는 이재명 부회장 тийм ээ. Ерөнхийлөгч одоо өв залгамжлагч тийм ээ. Өнгөрсөн 2-7 хоногийн өмнөөс энэний талаар манай тодоо маань маш сайн ярьж гисэн байгаа тийм үзэгчтэй. Хэдэн хувиар өв залгамжлав тийм ээ. Одоо ерөнхийдөө тийм Samsung Group мэдээж энэ одоо өв залгамжлагч маань Пакны ерөнхийлөгчийн үед авилгал өгсөн хэрэгээр одоо цугс шалгагдаж явж байгаа. Пакны ерөнхийлөгч маань өөрөө одоо 22 жил ял аваад явцсан. За одоо энэ өв залгамжлагч маань өмнөх мэдэн дээрээс бид бүхэн ярьжсэн. Магадгүй бариад явуулчих юм бол зөвхөн энэ хүнийг биш энэ улсын эдийн засагт маш их өндөр ингээд давлгаа үүсэх магадaltaй хэлбэлзнэ гэдгийг өршөөл яриач тэндээс л үүсэж байгаа. Яг үнэ тэгэлгүй ах уу. Тэгээд сая халуунаг хэлдгээр энэ хаврын бас нэг ерөнхийлөгчийн өршөөлийн нэг тийм шанс гардаг сарн байсан. Тэр нэг сая бурхан багшийн дүүцлэх өдрөөр ерөнхийдөө бас ерөнхийлөгч өршөөл ингэж үзүүлдэг тийм уламжлалтай байсан боловч яг тэр өдрөөр нь солонгосчууд бас мэдчихэд за одоохондоо бол энэ өршөөлийн талаар ярихгүй гэдэг бас тэн дээр бас нэг хэсэг хүмүүс тийм ээ хэсэг бүлэг хүмүүс ингэж суугаад эсрэг үзүүлсэн байгаа. Өдөрж холбоотой чинь тэгээд өршөөл үзүүлэе гэж зарим нь жагсаад зарим нь үгүй болчихсон. Тэгээд энэ талаас шууган боллоо тийм. Одоо ерөнхийдөө Канам дээр болон Сочи Канамын тэр хаваар очиод үзэх юм бол ерөнхийдөө энэ бас тод болж байгаа яг үнэ тийм. Тэгсээд угаас Америк руу айлчлал хийсэн цагаас эхлээд Мунжэгийн ерөнхийлөгчтэй холбоотой дээрэс нь за Ижеон Пужантай холбоотойгоор ингэж хэмжиж байгаа. Тэгээд дараагийн магадлал хизээ бэ гэдгийг бас ерөнхийдөө сэтгүүлч нэрч бай судлаачид гаргаж ирсэн байгаа. За энэ Samsung-ийн өв залгамжлагчийг дараагийн удаа хизээ өршөөх магадлал боломж байна вэ гэдэг нь энэ нь ерөнхийдөө бол 5 гарсан. Тэр бол 8 сарын 15 буюу тусгаар тогтнолын өдөр лөө. Тусгаар тогтнол Японы дараалаас гарсан өдөр тийм. Тэр өдөр бас өршөөл үзүүлэх магадaltaй гэдэг юм яриад. Гэхдээ тэр хооронд мэдээж энэ үн ч гэсэн ерөнхийдөө бол өв залгамжлалнаас хойш улстай маш их татварыг төлсөн, улстай маш их мөнгө өгж байгаа. За мэдээж энэ сайн үйлсийн аянгуудад ч гэсэн маш их оролцож байгаа. Тийм болохоор магадгүй одоо 3 сарын хугацаанд бас ямархуу үйл ажиллагаанд яаж оролцох нь гэдгийг бас мэдээж ард түмэн сэтгүүлчнэр судлаачид бүгдээрээ одоо ингээд үзэх байх тийм ээ. Тэгээ яг одоогоор бол энэ ерөнхийдөө бол Samsung-ийн өв залгамжлагчийг бол одоохондоо бол яг эцэслэн 21-сэн шийдвэр бол ерөөсө гаргаж чадахгүй байгаа Солонгос улсын прокуророос тийм. Энэ дээр бол одоо юу гэдэг нэг юм хоёр ихтэй хутга шиг өсөлт үүсэж байгаа. За Мунжэгийн ерөнхийдөө өршөөл үзүүлэх эрх хин дөө ганц ерөнхийлөгчийн өөрийн давуу эрх. Тийм. За Мунжэгийн ерөнхийлөгч ховд бол одоо ацын хилэнд орчоод байгаа гэж үздэг байгаа. За нэгдүгээр энэ ижээ явныг ингээд 20-од байх юм бол хэдийг хогж байгаа ч гэсэн манер бол шоронгоос нөгөө нэг бизнес ажлаа удирдах явж байгаа. Нөгөө нэг захирлууд нь дэд захирлууд нь байн хурж ирээд эргэлтээ хурж ирээд одоо шоронгийн юм өрөөнд л гарын үсгээ зурж яадаг, шийдвэрээ хийж яадаг, баг хурдаа хийж яадаг өстэй яваад байгаа шүү дээ. Сүүлийн удаа жилээр хэдэн сар 3-4 сарын хугацаанд. Тэгэхээр ингээд яваад байх юм бол энэ Samsung Group-ийн гэдэг зүйл чинь та бүхэн мэдж байгаа тийм ээ. Samsung корпорац чи өөрөө дэлхийн ямар зах зээлд тоглолт хийдэг вэ гэдэг хичээл нь Samsung Electronics шүү дээ. Яг IT тийм ээ мэдээллийн технологийн салбарт үйл ажиллагаа явуулдаг компани. Гэтэл IT мэдээллийн технологи гэдэг бол өөрөө асар хурдтай хөгжиж байдаг, өөрчлөж байдаг ийм зах зээл. Энэ дэр speed буюу хурд маш чухал. Гэтэл гол шийдвэр гаргах хүний шоронд орчихоор Samsung Group-ийн нөгөө нэг чухал одоо шийдвэр гаргах хурдан алхам хийх, маневрлах тийм ээ менежментийн хурд өөрөө асар их саарах юм аа. Ингэх юм болвол эн чинь явж Samsung Group-ийн үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлнө, уналтанд оруулна. Тэгэх юм бол яг хэдэн мянган хүн ажилгүй энэ орны эдийн засаг яах вэ гэдэг. Одоо ийм асуудал яригдаад байдаг. За нөгөө талаас энэ талыг нь бодоод энэ талаас нь хүмүүс ингэ шахаад өгөөд байхаар ерөнхийдөө өршөөчөө гэж тэгэхэд ерөнхийлөгчийн өөрийнх нь нөгөө ерөнхийлөгч болохдоо гард ирэхдээ хэлж байсан, амлаж байсан нөгөө алтан зарчмаас зөрсөн юм гэж байна. Мунжийн ерөнхийлөгч яасан? Энэ чайбууруудыг бүгдийг устгана. Энэ чайбуур буюу өв залгамжлсан том корпорац өвчүү баячуудын одоо энэ гэр бүл Махад 30 гэр бүл гэж байна. Энэ гэр бүлүүд бол даварж байна. Улс төр, эдийн засаг, банк санхүү, байрлал
бүх зүйлийг атгаж байна. Дээрээс нь нөгөө айгүй олон зүйл дээр хууль бусаар Маш их монопол. Маш их Энэ монопол байдлыг задлана. Тэгснээр яг гэхээр жижиг одоо аж ахуйн компаниуд захирал өрсөлдөх боломжийг олгоно гэж өөрөө яаж гарч ирсэн хүн чинь. Яг энэ ИЖ-нд өршөөл өгчих гэхээр нөгөө нэг хэлж ярьсан зүйлээс буцах гэдэг. За ийм байдлаар одоо ингээд асуудал өрнөж байгаа учраас одоо хүн болох харж байна. Тэгэд одоо дараагийн өршөөл үзүүлж магадгүй өдөр бол өсөгийн хэлдгээр 8 сарын 15-ны өдөр байна нэ. За тэр өдрийг одоо хөдөлгөөн хамтдаа харцгаая. За уул тэгээд энэ ижэн дээр нэмээд нэг хэлэхэд бол энэ хүн бол одоо яалтчгүй солонгосын одоо тэргээрс энгийн нэг хүн биш те. Энэ хүн чинь зөвхөн үе залгамжсан хөрөнгөхийн татврын төлөлтөнд л одоо хэдэн зуун сая доллар ингээд ярьж байгаа юм Америк доллар. Тийм болохоор ч одоо тэгээд яалтч бас арга байхгүй юм да. Яг. За ингээд дараагийн мэдээ рүү орох уу? За дараагийн маань мэдээ бол одоо алдарт коронавирус ковидын мэдээ болж одоо хувирж байгаа шиг байна тийм үү? За өнгөрсөн 7 хоногийн үед Бүгд Солонгос улс нийгэмд зай барих журмыг дахин 3-7 хоногоор сунгалаа. За мэдээж энэ сарыг дуустал байсан. За тэгээд 24-нөөс эхлээд ерөнхий сайд хуралдаад ахаад энэхүү Сөүл болон Кёнги мужид 2 за бусад хотуудад 1.5 дэглэмийг ахаад 3-7 хоногоор сунгалаа. За тэгээд энэхүү яриан дээр ерөнхий сайд ард иргэдтэй вакцинд идэвхтэй хамрагдахыг уриалсан боловч ард түмэн яг тэр үгэн дээр нь дөрөөлөд вакцин ч хаана гэдэг үг ерөөсөө эргүүлээд тавьчихж байгаа тийм ээ. Ерөөсөө Солонгос улсын хувьд вакцин маш хомс байгаа. Үүнтэй холбогдуулаад ард түмнийг вакцин байхгүй ч ард түмнийг хаана очиж вакцин тариул гэдэг сэтгэлийг ерөөсөө ард түмэн эргээд нөгөө нэг ерөнхий сайдын гаргасан мэдээлэл бас ундуудсан. За тэгээд вакцина тийм ээ маш ихээр олон болгож яаж ард түмэн вакциндаа хамрагдах юм биш үү гэсэн мэдээлэл өгсөн. За тэгээд ямар ч гэсэн энэхүү нийгэм зай барих тийм ээ. Дэглэм маань сунлаа. За тэгээд 5-аас дээш дээш уулзаж болохгүй гэсэн журмыг энэ сарын 24-нээс энэ 24-нээс хэрэгжиж эхлэн дахин 3-7 хоног сунгасан. За тэгээд бас нэг шинэ мэдээлэл нь юу вэ гэхээр 7 сараас эхлээд шинэ журмыг танилцуулахаар болсон гэж байгаа. За энэ дээр ямар нэгэн өөрчлөлт одоо энэ 3-7 хоног гэдэг чинь ерөнхийдөө 6 сарын сүүлд хүртэл явчихна. Тэгэнгүүт 7 сараас эхлээд ямар нэгэн энэ дэглэмийг шинээр танилцуулахаар ерөнхий сайд шинэ журам гэдэг маань одоо болвол яг нэг 2.5 дэглэм гэдэг чинь нэг дор 5-аас дээш хүн цугулж болохгүй. 2 дугаар дэглэм. За 2 дугаарт нь яг уу гэхээр нөгөө юу болж байгаа шүү дээ. Нөгөө нэг аж ахуйн нэгж одоо хоолны газар ресторан болвол шөнийн 10 цагаас хойш ажиллаж болохгүй гэдэг л гол юм ярьж байгаа тийм ээ. 10 цагаас хойш юу тэгээд кофе шопууд гэдэг юм уу хоолны газрууд болвол нэг ширээндээ 4-өөс дээш хүн суулгахгүй, багтаамжийнхаа 50-аас илүү хүнд байхгүй гэдэг ийм журмууд байгаа. За энэ журмыг шинчилж магадгүй гэсэн. Шинжлээд 7 сараас эхлээд шинэ журам танилцуулна гэсэн ерөнхий сайдын Бүгд Солонгос улсын ерөнхий сайдын хэвлэлийн хурал дээр хэлсэн үг байгаа. Тийм болохоор ерөнхийдөө энэ дэглэм маань ерөнхийдөө 6 сар дуустал яваад за 7 сараас эхлээд шинэ дэглэмтэй уулзах учрах болох нэ. Мэдээж энэ Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа манай монголчууд ч гэсэн энэхүү дэглэм яаж өөрчлөгдөх нь үү гэдэг бол маш чухал. Бид бүхэн ч гэсэн үүнийг харж ажил төрөл бус юм амжуулж байгаа. За тэгээд ковид ярьсан дээр өнгөрсөн 7 хоногт болсон өнгөрсөн 7 хоногийн ковидын мэдээллийг танилцуулъя. За тоо үзүүлэлттэй вакцинтайгаа яриа. За тэгээд. За тоо үзүүлэлттэй хэлчихв. За өнгөрсөн 7 хоногт ерөнхийдөө бол Солонгос улсын хувьд нийт газар нутгийн улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт ерөнхийдөө бол 600-аас 500-аас 600-ийн хооронд байсан. За тийм болохоор ерөнхийдөө өдрөөр нь хэлээд хэрэггүй гэж бодлоо. За ерөнхийдөө бол 600-аас 500. За үүнийг бүсчлээд харин ярьчихъя гэж бодож байна. Сөүлд ерөнхийдөө бол ойролцоогоор 200-аас 180-аас 200 хүн. За Кёнги аймагт ерөнхийдөө нэг 140-аас 160 хүн. Бусад аймагуудад гэх юм бол ерөнхийдөө нэг 20-аас 50 хүний ийм хэлбэлцэлтэй байгаа юм байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ тоог харах юм бол Сөүл хот гэхэд хүн ам хэлээ тийм ээ. Тэгэхэд ерөнхийдөө 10 сая хамтаа шүү дээ. Тэгэхэд 200-аас 250 нийт тохиолдол гэж бодох юм бол ерөнхийдөө Солонгос улс ерөнхийдөө бол яг энэ 600 гэдэг тоон дээр ерөнхийдөө бүгдийг бариад авчлаа улстай яриа. За үүнээс цаашаа яах вэ гэдэг нь мэдээж дараагийн аргалахмууд эхэлсэн. Тэгээ бид нар урд мэднээр дурдсан тийм ээ. Засгийн газараас бодлохоор зарчмаа ярьсан. Энэ маягаар бол 1000 авахгүй бол асуудал үүрхэн утгаараа явна шүү гэж хэлсэн байж байгаа шүү тийм ээ. Танаас их төв юу болсон тийм. Дээд хязгаараа тогтоогох чинь гэдэг. За вакцины өгчөө. За тийм. За вакцинжуулалт үйл явцад та бүхэн танилцуулъя. Урд урдны мэдээлэл бид бүхэн хэлсэн. За сүүлийн одоо энэ 7 хоног
тэр өөртөө авахудаа вакцины хурд сайн нэмэгдэж байгаа. Сая би ярьлаа үнжээ ерөнхийдөө айлчлалын төхөөд ирэнгүүт Америк нэгдсэн улсаас нөгөө хангаж дэлгэр ярьсан вакцинуудаа олох тухайд хангаж ирлээ. Тийм учраас энэ 7 хоногт вакцины хурд одоо чэйгөө гэж байна. Хамгийн өндөр хурдтай үргэлжилсэн энэ 7 хоног байлаа. За 22-ны өдрийн тэг цагийн байдлаар буюу өнгөрсөн одоо шөнийн 12 цагийн байдлаар одоо та бүхэн мэдээллийг хүргэж байна. За өчигдөр буюу 1 өдрийн хугацаанд Солонгос улсад нийт 235,680 хүнийг одоо вакцинд хамруулсан. Хамгийн өндөр хурдаар ажилласан байна. За үүнээс одоо эхний тунгаа авсан хүн болвол 13,764 хүн юм байна. За ингээд бүгд найрамд Солонгос улсад эхний тун, за нэг тун вакцинд хамрагдсан хүн амын тоо 3,787,570 болсон байна. За хоёр дахь тунгаа хийлгэсэн хүн болвол өчигдөр 1 өдрийн хугацаанд 221,916 хүн. За ингэснээрээ Солонгос улсын хувьд нийт 2 дахь тундаа одоо бүрэн хамрагдсан хүн амын тоо 1,707,528 болж байгаа юм байна гэдэг. За эцсийн байдлаар ийм тоо мэдээтэй байна. За вакцинд хэн хамрагдаж байгаа вэ гэхээр сая 4 сарын 26-ны өдрөөс ахуулаад бүх эмнэлэг хөтөлбөрийн байгууллагын ажилчид хамрагдж эхэлсэн. За 5 сарын 16-ны өдрөөс ахуулаад 75-аас дээш насны гадаа дотоод хамаагүй бүх одоо өндөр настангууд хамрагдж эхэлсэн. За яг одоо болвол 65-аас дээш насны өндөр настангуудын вакцины цаг захиалга буюу бүртгэл явагдаж байгаа. За үүн дээр бид бүхэн байнга хэлж байгаа. За энэ насны ангиллаар явж байгаа учраас энд гадаа дотоод гэсэн ангил байхгүй шүү. Магадгүй одоо Солонгос улсад 90 хоног буюу түүнээс дээш хугацаагаар буюу удаан хугацаар оршин сууж байгаа Монгол улсын иргэн байвал та яг энэ замчид ойролцоог харин амьдарч байгаа одоо дүүрийнхэн бугуун суу гэж яддаг тийм ээ. Эрүүл мэндийн төвд хандаад бүртгүүлэхээр танд цаг өгөх юм билээ шүү. За та 6 сарын тэдний өдрийн тэдэн цаг гэж вакцинд хамрагдаарай гэдэг ингээд цагийг ч өгөх юм байна. Яг буюу вакцины жуулт бол энэ цаг захиалгын системээр явагдаж байгаа юм. Энэ бол онцлогтой. Ягаад гэвэл манай Монгол улс бол нөгөө вакцины цэгүүд байгуулад тэгээд аваачууд овоор болчихж байгаа шүү дээ. Нэг цэг дээр овоор л үүснэ, дэглэм алдагдана. Альчуу зарим цэг дээр нь огтхон очихгүй. Хүмүүс нь их ажил суугаад ингээд хөрөнгө мөнгө зараад байна. Солонгос улсад бол бүх зүйл бол захиалга буюу өртсөн захиалгын дагуу явж байгаа. Тэгээд өртсөн захиалга аваад цагийг өгч байгаа. Бүгд овоор бөөгнөл үүсэхгүйгээр яг авсан цагтаа очиод эмнэлгээр үйлчлүүлж байгаа юм чинь цагаа авчид очиод вакцина хийчихэл явчихна гэсэн үг. За ийм байдлаар вакцинжуулалтын хүнд ажиллагаа Солонгос улсад үргэлжилж байна. Бас дээрээс нь эрүүл мэндийн одоо яамнаас өнгөрсөн 7 хоногт нэг мэдээлэл хийж авах гэсэн ярьж байсан тийм. Ерөнхийдөө вакцин л ороод ирэх юм бол системийн ерөнхийдөө бид нэг голдролын ерөн одоо барьсан байгаа тийм. Ямар ч зэн ийм системээр л явна. Одоо урьдчилан захиална. За тэгээд нас насныхны ангиллаар зарлана. Тэднээс сарын хооронд тэд нас гээд одоо ерөнхийдөө 50 40 одоо доош яваад яг энэтэй адилхан цаг хуваарлаж өгөөд нэг дор бөгнөлтгүйгээр ингээд явна. Ер нь Солонгос улс 7 дугаар сарда багтаагаад нөгөө нэг эрсдэлтэй бүлэг буюу эмч эрүүл мэндийн ажилтнууд нөгөө 65-аас дээш 75-аас дээш насны хүмүүс за тэгээд нөгөө нэг боловсролын байгууллагын одоо багш нар гэмтийн хүмүүсээ бол вакцин жуулчнаа гэдэг зорилгоор ажиллаж байгаа. Тийм. За тэгээд дараагийн чухал мэдээлэл юу вэ? Дөнгөж сая тодогийн хэлдгээр тийм ээ өнгөрсөн 7 хоногийн тийм ээ хамгийн чайгуу хамгийн өндөр тариал тийм ээ вакцин хийсэн өдөр байлаа гэдэг маань энэ хүн миний ярих байгаа мэдээтэй холбоотой. За энэ бол юу вэ гэхээр бүгд найрамд Солонгос улс модерны вакциныг бас дотооддоо хэрэглээд зөвшөөрсөн байгаа. Энэ өчигдөр авлаа. За энэ бол юу вэ гэхээр модерны вакцины 4 дахь удаа за хамгийн эхлээд бол AstraZeneca байсан, тэгээд Pfizer байсан, тэгээд Johnson & Johnson. За Johnson & Johnson бүртгэж авсан ч гэсэн ерөнхийдөө бол вакцин бол ерөөсө ганц тун орж ирээгүй байгаа. Janssen гэдэг вакцин тийм ээ. Энэ бол зөвхөн нэг хийлэгдэх вакцин. За тэгээд ганцхан тун тавих вакцин гэж байгаа шүү дээ. Модерны вакцины хувьд одоо өчигдөр хүлээж эрүүл мэндийн одоо вакцинд хүлээж авсан. За ингээд нийт Солонгос улс ерөнхийдөө бол 4 төрлийн вакциныг хүлээн зөвшөөрлөө. За энэ хүү вакцины талаар товчхон мэдээлэл хүргэх юм бол энэ хүү Модерна гэдэг вакциныг Европ болон Америк нэгдсэн улсын нийт 39 орн болон дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлээн зөвшөөрсөн. За үүнийг харгалзаж үзээд Солонгос улс гэсэн эрүүл мэндийн тийм ээ юунда хүлээж авчлаа, бүртгээд авчлаа. Эмийн бүртгэлтэй. За тэгээд энэ хүү вакцин бол ерөнхийдөө туршилтанд үзэхэд ерөнхийдөө бол 94.1% гэсэн хувьтай байгаа. Тийм болохоор маш өндөр. Тогтоох үзүүлэлт тийм ээ. Тийм.
Ингээд 4 дахь вакцина бүртгэж авлаа гэдэг баяртай ч гэх юм уу тийм ээ ийм мэдээ. Тийм бол ерөнхийдөө вакцинжуулалт гэсэн хурдснаа гэсэн үг байхгүй юу? Энэ вакцины орж ирэх юм бол тийм ээ. Нөгөө их хүн амтай орон болохоор бас ингээд энэ вакцины асуудлаас бас ингээд айгүй том асуудал юм байна. Үүргийн хэмжээндээ манайх бол ерөнхийдөө ингээд шийдээд те одоо нэлээд бас өндөр явж байгаа. Өнгөрсөн танаас манай монголчин бас нэлээд хүн амынхаа 80% мэдээ тундаа багтаа яачлаа. Тийм манайх Азиатаа 2 тавьж Манай байгаа. улсууд Азиатаа вакцинчууд 2 дугаар явж байна. За яг өнөөдөр буюу 5 сарын 22-ны өдрөөс ахуулаад одоо бүх том зах худалдааны төвүүд маань одоо нэгдэж байна, гар сураг байна. За мөн одоо 2 том вакцинда хамрагдаад 14-өөс дээш хоног өнгөрсөн иргэдийн хувьд болвол заавал одоо PCR-ын шинжилгээ шаардахгүйгээр вакцин хамрагдсан сертификатаа үзүүлээд өдөө орон нутаг руу бол чөлөөтэй одоо зорчих боломжийг нээж байгаа. Гэх мэтээр одоо манай улс бол одоо бас хальцсангүй одоо бас ингээд хөдөлгөөнд ороод үйлс гаргаж эхэллээ. За манай энэ нэвтрүүлэг маань бид бүхэн байнга хэлдэг тийм ээ. Энэ бол одоо лайваар явж байгаа утга учир бол та бүхэнтэйгээ бас харилцсан, ярилцаж тийм ээ хамтран бэлтгэх нэвтрүүлэг. Үзэж байгаа хүмүүс маань бид бүхэн ярьж байгаа сэдвтэй холбоотойгоор илүү бас судалж уншсан зүйл байдаг юм уу тийм ээ. Дэлгэрэнгүй нэмэлт мэдээлэл байвал комент бичээд энэ ч бас ийм учиртай байлаа шүү гэж бусадтай хуваалцахыг бол бид бүхэн маш нээдтэй хүсэн үлээдэг. За үүнтэй хоёр бол хэлэхэд манай комент орж ирсэн байна. Баяр сайхан гэдэг нэртэй хүмүүс маань одоо Солонгосын одоо энэ Yonhap News-ийн TV-ийн мэдээг товчхон одоо бас гэж хүргэсэн байна. Энэ юу вэ гэхээр Yonhap News TV-гээр одоо Солонгос улсын эрүүл мэндийн газраас Pfizer вакциныг энгийн одоо хөргөгчөнд 1 сар хадгалахад хэвийн чанар нь алдагдахгүй болохыг баталлаа гэдэг. Одоо ийм мэдээ болов сайхан зарлагдсан гэж байна. Тэгэхээр яг үгээр энэ Johnson&Johnson-ы вакцин болвол AstraZeneca шиг цусны бөөгнөрөл үүсч байгаа гэдгийг Солонгос бас мэдээж байсан гэж бас хэлсэн байх шүү. Тэгэхээр манай баяр сайханда маш баярлалаа. Яг энэ мэдээр одоо бид бүхэн ч гэсэн та бүгд тийм ээ комментоор бас уншиж судалсан сонссон мэдээлэлээ баттай их сурвалжаас нь дурдаад ингээд бас босодоо түгээж өгвөл бид бүх маш баяртай байх болно. Yonhap News-ийн энэ манай баяр сайхны хэлж байгаа юм бол маш зөв. Өчигдөр нэг одоо Солонгос улсын одоо энэ нэг эмийн агентлаг KFDA эмийн одоо агентлагаас бол аль бие усаар одоо энэ Moderna вакциныг бүртгэж авлаа гэж зарлахын зэрэгцээгээр яг энэ мэдээг бол зарласан. Нөгөө одоо Солонгос улсад хийгдэж байгаа AstraZeneca, энэ Pfizer гэх мэтийн вакцинууд дээр давхар одоо туршид тандал турш тэгж яваад байгаа юм байна л да. Энийг одоо хэдийн хугацаанд хадгалахад үр дүнгээ хадгалж байна уу? Яг одоо ингэж хийхэд яг манай улсын иргэдээр хийхэд бодит байдал дээр хэдэн хувийн даралтаа үүсгэж байна. Яг энэ вакцинууд ч нэг аль бие усаар зөвшөөрөл аваад батлагдахтаа болвол тухайн вакциныг боловсруулсан компаниуд өөрсдөө судалгаагаа хийгээд нэг харилцуулж байгаа шүү дээ. 90% хамгаалнаа гэдэг юм уу, 50% хамгаалнаа гэдэг юм уу. Тэр бол хүмүүсийн яриа. Солонгос улсын хувьд яаж нэгээр дотооддоо өөрсдөө хийгээд тэр компани ярьж байгаа шиг яг тэр хувьдаа хүрж гинэ үгүй юу гэдгийг бас ингээд давхар судлаад яваад байгаа юм байна. Тэгээ энэтэй холбоотой мэдээллийг өчтөр бол бас ингээд танилцуулсан. За яг энэ мэдээллийг манай одоо байнгын өтгтөө үзэгч болтой юм манай баяраа баяр сайхан маань товчхон сайхан бичиж ингэж илгээсэн байна. Танд маш баярлалаа. Олон даацын коммент гол зорилго нь аль тийм ээ яалтчгүй одоо Монголд улсаас Солонгос улсад одоо ажиж амьдарч байгаа монголчууд маань олон байдаг. За тэгээ дээрэс нь хэлний бэрхшээл болон олон зүйлээс одоо мэдээлэлээс хоцорж байдаг. За тэгээ бид нэр аль болох одоо тэр монголчуудтай тэгээ мэдээлэлтэй байна гэдэг нь өөрөө одоо асар чухал зүйл байгаа. Тэгээ одоо нийгэмд тийм тэрнээс урьдчилан сэргээд мэдэх ёстой зүйлсүүдийг аль болох одоо юм хэл цэгцлээд хэрэгтэй гэдгээс нь төвөрлөө та бүхэндээ лайв болгоно хүргэдэг байгаа шүү. Дараагийн чухал их гоё яриа байгаа тийм ээ. За дараагийн мэдээ бол бас энэ дэлгэцнээр гарч ирсэн байна. Бүгд найрамдах Солонгос вакцин хийлгсэн гадаад иргэдийг тусгаарлалтаас чөлөөлж магадгүй. За энэ магадгүй гэсэн юу шийдвэр яриа шүү. За шинэхэн ерөнхий сайд маань ажлаа авангуудаа тийм ээ. Хамгийн эхлээд мэдээд вакциныг олон болгох, иргэдэд вакцинжуулах ажлыг нэгт хийж эхэлсэн. За хоёр дахь нь бол мэдээж бусад улс орнууд харилцан ингээд вакцин хийсэн хүмүүсээ тийм ээ. Нөгөө нэг 20 гэр орой бид тусгаарлалтанд тийм ээ. Тусгаарлалтнаас чөлөөлөх талаар бас судалж эхэлж байгаа. За энэ дээр манай улс бол хамгийн эхэлж Солонгос улс цаатаа тавьсан шүү дээ тийм. Манай хоёр том вакцина хийлгэсэн хүмүүсийг тийм ээ. Солонгос улс руу оруулахад тийм ээ тусгаарлалтнаас чөлөөлөх гэх юм бол манайх ч гэсэн харилцан гүнгүүд одоо бол бүгд найрамдах Солонгос улсын иргэд хинч байж болно. Улстай хоёр тун вакцины хамрагдаад 14-өөс дээш өнгөрсөн болвол манай Монгол улсад давай бид асуудалгүй оруулж ирье. Танай улсын иргэнийг бид заавал 14 хоног хөл хорионд оруулахгүй гэдгийг бол манай улс зарлцсан. Тийм.
За тийм болохоор бүгд найрамд Солонгос улсын ерөнхий сайд Ким Бугён ч гэсэн ерөнхийдөө энэ тал дээр бас судлаа тийм ээ. Бусад улс орнуудтай энэхүү акцийн хэлгэсэн харилцан ингээд чөлөөтэй явуулах тал дээр ингээд яар хийж яваа. Энийг эрчимжүүл гэдэг маш үүрэг өгсөн. Тэгэх юм бол ерөнхийдөө бол манай улсын хувьд ч гэсэн орж ирж байгаа иргэд маань ч гэсэн ерөнхийдөө бол манайх бол 2 тунгаа маш идэвхтэй хийлгэсэн шүү дээ. Тийм ээ. Энэ бол манай Монгол улсын иргэдэд маш их одоо Монголтай адилхан вакцины шуултын хорд өндөртэй улсуудын хувьд маш чухал мэдээлэл байна. Яг одоогийн байдлаар сая өнгөрч 5 дугаар сарын 5-ны өдрөөс ахуулаад Солонгос улс журам гаргасан. Тэр ямар журам бэ гэхээр яг баахан буруу орчуулж мэдээ байгаас явсан шүү дээ. Тэр ямар мэдээ байсан бэ гэхээр 2 тун вакцинд хамрагдсан өөрийн орны иргэн буюу Солонгос улсынхаа иргэдийг гадаадд төгшөө яваад ирэхэд нь 14 хоног тусгаарлахгүй яг гэж ярьсан болохоос гадаадаас ирж байгаа гадаад түүнийг тусгаарлахгүй гэж хэлээгүй. Манайх юм буруу ойлгоод нэг сайхан мэдээ явуулчихсан байна. Бидийнхэн залрууд мэдээсэн шүү дээ. Тэрийг одоо бид залрууд та бүхэнд хүргэсэн. Одоогийн журам бол яг тэргээр явж байгаа шүү. Өөрийн орны буюу Солонгос улсын иргэдэл тусгаарлахгүй. Одоо Монголоос онгоц ирж байна, хүмүүс ирж байна уу? Ирж байна. Ялгаа байхгүй 2 тун вакцины хийсэн ч гэсэн 14 хоног тусгаарлалт бол заавал орж байгаа. Энэ харин ойрын үед бас хоёр улсын хэзлийн үндсэн дээр бас тавигдах тийм ээ. Ийм боломж бас бүрдэх магадгүй байгаа юм байна. Монгол улсаас төрүүлээд Солонгосын иргэдийг тусгаарлалтанд оруулахгүйгээр хүлээн авна гэж их найрсаг харилцаа тогтоосны үндсэн дээр бас тий 2 орын харилцаа шийдэлгүй баха. За дараагийн чухал сэдв би юу яач хийж бодож байна нөгөө энэ 7 хоног чухал мэдээ гарлаа шүү дээ. 6 дугаар сарын тусгай үүрэг сард хийх тусгай үүргийн нислэгийн хуваар батлагдсан гарсан. За нэлээд олон хуваар одоо хийхээр батлагддаг гарсан. Энэ талаар мэдээлэл би бас сайтн дээрээс хайж олоод хүмүүстэй бас танилцуулчих гэж би бодоод байх юм. За би болох уу? 6 сарын нислэг нэлээд олон нислэг харагдчихсан. Тэгээ бараг 10-аад нислэг. За дээрээс нь 2 Корея Мят Ашаны Airlines гэдэг 3 төрлийн одоо авиа компани нислэгж байгаа. За тэгээ тухайн үед нислэгүүд дээрээс нь онгоцны бизнесний талаар ч гэсэн өрсөн тоног бас нэлээд маргаантай. За энэ дээр бас нэлээд асуудал үүсгээд байгаа онгоцны хуваарьяга хайж явуулсан. Энд байна. Тэр бас яаж тэр юу вэ гэхээр бас за манай олондоо.com одоо сайтын маань пэйж хуудас руу одоо манай нөгөө Солонгос улсад ажиж амьдардаг монголчууд маань пэйж маань дагцсан байдаг шүү дээ. Маш нэг их чухал өсөлт хийсэн. Олондоо.com-ийнхаа Солонгос мэдээ болгоно та бүхэн ярьж боломжиж өгөөч гэсэн. За тэр юу байна вэ гэхээр за ингээд онгоцны нислэг ихсэж байна сайн. За тэгээд энд байгаа монголчууд маань билетээ аваад нөгөө 7 хоног тусгаарлагдах мөнгөө төлөөд за ингээд Монгол руу очиж байна. За гэтэл яасан гэхээр нөгөө 7 хоног тусгаарлагдана гэж бодоод очисон чинь 7 хоног буудалд тусгаарлагдаад гараад ирсэн чинь дахиад 7 хоног гэрээ хорионд оруулах одоо ийм шаардлага тавьж байна. Энэ талаар урьдчилсан ямар нэгэн мэдээлэл аваагүй хийгээд өгөөгүй. Мят турцад компаниас байдаг юм уу ингээд одоо бид чинь билет бодлож авангууд дагаад имэйлээр нөгөө билет ирэх хажуугаар анхаар болгож ирж байгаа. За 3 цагийн өмнө оч 72 цагийн дотор PCR-ын шийдвэр өгсөн байх ёстой. Шилжийн хариугаа цаасаар хэвлсэн байх ёстой. Нөгөө тусгаарлалтын мөнгөө тушаасан байх ёстой гэд мөрдөх ёстой тийм мэдээлэл ирж байгаа. За энэ мэдээлэл дотор 7 хоног тусгаарлагдаад дахиад гэрийн хорионд 7 хоног орно шүү. Нийт 14 хоног тусгаарлалт шүү гэдэг энэ одоо мэдээллийг огт өгөхгүйгээр бидний явуулчихад эрдсэн хойно ийм юм ярьлаа. Дээрээс нь бас энэ тусгаарлалтын зардлууд ч гэсэндээ ерөөдөө ингээд айгүй 300 хэдэн мянга гэж нэг яриад 500 мянга гэж яриад байна. Энэ дээр 360 мянга болон 570 мянга гэсэн 2 төрлийн үн байгаа юм байлээ. За энэ нь яг адилхан 7 хоног тусгаарлагдана. За энэ дотроо мэдээж 360 мянга 570 мянга ялгааны үе гэхээр очсон буудлынх нь тэрүүгээр ялгаад хоёр өөр байгаа юм шиг ойлгогдсон. Нэг бол би 570-д орох юм бол 570-аа тушаагаад тэндээ 7 хоног карантинлэгдэнэ. За 360 мянга тушаагаад явах юм бол жижиг нөө 5-6 давхар тиймэрхүү буудлууд руу чих юм уу. За 570 мянга гэх юм бол том хотел руу чих юм уу. Иргэдээ бол үнийн хувьд тийм байгаа юм байна. Тэгэхээр 7 хоног тусгаарлалт төр бол албан ёсны мэдээ бол тавигдах ёстой л гэж ойлгоод тийм үү. Тийм. За тэгээд саяны тэр ярьдаг чинь бас нөгөө нэг зарим нислэгүүдийн хүмүүс зөвхөн 7 хоног тусгаарлалтанд байчаад гэрээ оройд байгаагүй.
За зарим нислэг дээр нь шууд албан хүчээр гэрээ оройнд хамрагдах тухай гэдэг шууд анкета бөглөөд ингээд нэг аппликейшнээр зураад тийм ээ аппликейшнаа татаж аваад ингээд ийм асуудлууд байна. Тэгээ ягаад зарим нислэг дээр нэг чинь зарим нислэг дээр нэм байхгүй. Энийг ерөөдөө нэг тал руу хийж өгөхгүй бол тийм ээ энэчээс явж байгаа гадаадаас ирж байгаа ирээд чигсэн тийм. Өхөмбөлийн лог их байлаа гэдэг бас албаны хүмүүс уламжилъя. Тийм. За тэгээд өнгөрсөн 6 сарын нислэгийн хуваар тэгээ. За нийт 10 нислэг байна. Бид 10 сая нислэг. Тийм. Мятын 7 нислэг, Монголын иргэний агаарын тээврээс 7 нислэг үлдэх юм байна. Кореяас 2 нислэг, Азийн Airlines 1 нислэг байна. За хамгийн 6 сарын хамгийн ихний нислэг бол 6 сарын 5-нд Мят үндэсний тээвэрлэгч үлдэх юм байна. За тэгээд 10-нд Корея Air, 11-нд Мят. За энэ цаг нь жоохон зөрүүтэй байна. 10-ны орой Корея Air цагаар яг өдрийн өдөрч яа. За тэгээд 11 16-нд Мят компани. За 18-нд Азийн Airlines нисэх юм байна. За тэгээд 19 23 25-нд Мят үндэсний тээвэрлэгч 23 25. Тийм. За тэгээ 27-нд Кореяар нисэх юм байна. 29 30-нд Мят 29 30 Мят. Нийт 10 удаагийн нислэг. За ямар ч байсан бараг 2000 орчим хүн атчих юм байна. Гэж ойлголоо шүү дээ. Маш нэг 160-аар нэг татаад 250-аар нэг татаад гэдэг чинь онцгойгоо баталгаас хамаараа тийм ээ. 230 болон 160 гоцтой. За ингээд ямар 6 дугаар сард бас нэлээд олон монголчууд маань хорондоо уцах юм боломж бүрдэх байхаа. За тэгээ үүн дээр бас өнгөрсөн 7 хоногт манай пэйж хуудас руу бас нэг мэдээлэлүүд орж ирсэн байгаа. Мят одоо ерөнхийдөө бүх тусгай үүргийн нислэгийн онгоцноор одоо консулаас өмнө нэрсийн дараалал гарч аваад нэрсээ харж аваад пледээ захиалаад явцдаг гэсэн бол одоо 5 6 сард ерөнхийдөө үндэсний тээвэрлэгч компанитайгаа харьцаад ихэсэн чинь шууд авиа компанид холбогддог болчихсон. Тэнгүүд ерөнхийдөө манай пэйж улс руусан мессеж ирж байсан. Тэр мессежүүд юу гэхээр маш олон хүмүүсээс яг адилхан. Энэ юу гэнгүүт авиа компани руугаа залгыг ихээр ерөөсөө утас нь холбогдохгүй байна. Яагаад утас авахгүй юм бэ? Тэнгүүд SNS дээр ч гэсэн тийм ээ 200 удаа залгахад нэг л удаа авч ийлээ ч гэдэг юм уу ерөнхийдөө тиймэрхүү хөгжилтэй ч гэдэг юм уу хэцүү ч юм уу хүн ч гэсэн тэн дээр ерөнхийдөө стресс авдаг тийм. Тэгж холбогдсон чинь тэр өдөр нислэг байхгүй гэдэг юм шүү дээ. Тэгээд эхний давуу дүүрсэн байж байгаа. Тэгэхээр асуудал үүсэж байгаа тийм ээ. Оо эдгээр чинь одоо мятын чинь гэдэг юм уу одоо цагуур дагуураа одоо өөрсдөө хүмүүсийг чихээд байна. Ерөнхийдөө хүмүүсээс тиймэрхүү мессеж ийм хардлага тийм. Өхөмбөл явж эхэллээ л дээ. Дээрээс нь бас өнгөрсөн 7 хоногт аюу харагдчихсан болохоор плетний үнийн зөрүү аюу ондоо байна. Тэр ингээ нэг онгоц нисээд байгаа юм уу? Зарим нь скол одоо өөр далвчтай юм шиг ингээ даавлуудаар нисээд байна ч юм уу те. Скол зарим нь юугаар дайраад ингээ үнэн өндөр байна уу ч юм уу. Ингээ иймэрхүү бид өгсөн энэ сарын сүүлдээр ерөнхийдөө бол Мяттай өгнөг холбогдоод энэ талаар товч мэдээлэл хүргэжүүлэх зүгээр юм байна тийм ээ. Зүгээр манай одоо олондоо.com сайт маань газар дээрээс мэдээлэл хүргэх зорддог. Яг энэ мэт одоо хэлэн болоод байгаа гэдэг юм уу, үл ойлголцол үүсээд байгаа гэдэг юм уу тийм ээ. Одоо тулгамдаад байгаа энэ асуудлуудын талаар газар дээрээс нь бас үнэн бод мэдээллийг хүргэх зорилгоор бид бүгд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр ойрын үед одоо Мят компанитай холбогдож хамгийн тавьж байгаа энэ одоо хүсэл шаардлага гэдэг юм уу, тодруулах хүсэж байгаа зүйл дээр одоо албаны хүнээс аль бие усны байр суурийг авч та бүхэнд мэдээлэл хүргэх хичээх болно гэдэг бас төлөвлөгөөний төгсгөл та бүхэндээ хэлье гэж бодож байна. За ингээд ясаар байтал одоо цагч бас нэлээ явчихлаа. Энд хүрээд өнөөдрийнхөө солонгос мэдээний тайм лайв нэвтрүүлгээ одоо жаргаяа гэж бодож байна. Хамтдаа байсан эрхэм мөнгөд үзэгч уншигч та бүхэндээ баярлалаа. Хоёр хөтлөгчтэй бас их баярлалаа. Дараалал өдрөө өшөө олон мэдээтэйгээр эргээд болцгоо. За баярлалаа. Баяртай. За баяртай.